Дэвон Эренчинд орж нь тодорхойгүй онд төрж Зөвлөлт холбоот улсын Бурятын Читмужийн нэгэн амбаныг эрт төрж бага дунд сургууль Петербургийн морин цэргийн сургуулийг төгсөөд нутагтан ирж сумангийн даргаар томилогдсон бөгөөд эцгийнхээ хэрэгэм зэргийг залгамжлан Бурят хушууныхаа амбан болжээ. Октябрийн хувьсгалын дараа тэрээр хушууныхан хэсэг Бурятыг дагуулan Ар Монголын Цэцэнхан аймагт ирж маллан амьдарч байгаад 1924 онд Хөлөн буурийн тал нутагт очин Солон хушууны Шинэхэн балгас орчмоор нутгалсан байна. Япончууд 1931 онд Хятадын зүүн хойд нутгийг эзлэн авахад Эренчинд орж тэргүүтээ эдгээр айлууд Шилийн голын авганар зүүн хушууны Хондын сүм орчмын газрыг булан эзлээд 1000 гаруй хүн амтай 300 орчим цэрэгтэй Бурят хушуу байгуулжээ. Япон бууж өгсөний дараа Эренчинд орж Гоминданы дэмжлэгээр Хятадын ардын чөлөөлөх армийн цэрэгтэй зөрчилдөн дээрэм тонол хийх болсон тул 1947 онд цэргийн хүчээр дарахаар байлдааны ажиллагаа явуулсан байна. Энэ үеэр Эренчинд орж цөөн хүмүүсийн хамт долон нуурлуу зугтаж олон хүн баривчлагджээ. Хятадын ардын чөлөөлөх арми 1948 онд долон нуурыг чөлөөлөхөд Эренчинд орж 500 шахам хүний хамт чуулалт хаалганд зүгтэн очжээ. Гоминданы засгийн газар 1948 оны 10 дугаар сард чуулалт хаалганд Монгол хязгаарын морд цэргийн ерөнхий ангийг байгуулж Эренчинд оржийг хамгаалагчаар нь томилов. Тэрээр 1949 онд хэсэг цэргээ авч эзний хушуунд байсан Дэвонгийн цэрэгтэй нийлсэн байна. Эренчинд оржийн дагуулж явсан бурятуудыг 1950 онд эзний хушууны нутагт суулган маллуулж яваад 1954 онд Хөлөн буурийн Шинэхэн балгас руу нүүлгэжээ. Лүшэсэн 1892 онд Өвөр Монголын зослын чуулганы Төмөд баруун хушууны Гургалтай тосгонд газрын эзэн Монгол гэр бүлд төржээ. Монгол нэр нь Насан буян. Тэрээр сүмд шавлан сууж байсан бөгөөд 14 настайд нь аав ээж нь түүнийг гэрлүүлж тариалан эрхлүүлэх болжээ. Лүшэсэн 1918 оноос цэрэгт алав хааж Ар Монголын цэрэгтэй байлдах үед олон тооны гагтмор олзлон авсан тул ангийн захирагчийн хамгаалагч болов. Нэг удаа чөлөөгөр гэртийн ирээд ангидаа буцалгүй хулгай дээрэм хийх зэргээр 4 жил амьдарсан байна. Түүнийг 1922 онд партизан ангийн сумангийн даргаар томилсон бөгөөд Бавуужавын цэрэгтэй сайн байлдсан тул батальоны захирагч болгожээ. Дараа нь 1925 оноос хороо захирах болж 1932 онд ЖХ-гээс 5000 гаруй морд цэрэг элсүүлсний олонх нь хулгайч дээрэмчд байсан гэдэг. Лүшэсэн 1933 онд бригадын дарга болоод Япончуудад бууж өгсөн байна. Японы цэргийнхэн түүнд Хятад цэрэг захируулж долон нуурыг эзлүүлэхээр илгээв. Тэрээр долон нуурыг эзлэн авахад дивизийг нь айран болгон өргөтгөж түүнийг командлагчаар томилсон байна. Дэвон 1936 онд Монгол цэргийн Жанжин штабыг байгуулахдаа Лүшэсэнийг дэд даргаар томилжээ. Тэрээр Монгол цэргийг захирч Япончуудтай хамтран Өвөр Монголын том хотуудыг байлдан эзлэв. Монголын өөртөө засах холбоо засгийн газрыг байгуулахад Лүшэсэнийг Монгол цэргийн ерөнхий командлагчаар томилов. 1938 онд Монголын өөртөө засах холбоо засгийн газар байгуулагдахад түүний дэд тэргүүлэгчээр сонгосон байна. Тэрээр 1941 онд Дэвонгийн тэргүүлсэн төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд орж Японд дараа жил нь Манж улсад айлчлав. Дараа нь тэр Монголын өөртөө засах улсын дэд тэргүүлэгчээр сонгогдсон ажиллаж цэргийн ерөнхий командлагч байсан боловч энэ нэрхээ Япончуудад алдсан байна. Лүшэсэн 1945 оны 9 дугаар сард Дэвонгийн засгийн газрын удирдах хүмүүсийн хамт Бээжинд очоод дараа нь Сианд хурж Чанкайшитэй уулзав. Чанкайши түүнд хуучин цэргээ эмэгтэн байгуулж коммунистуудыг эсэргүүцэх үүрэг өгсөн байна. Тэрээр 8000 гаруй морд цэрэгтэй болсон боловч байлдааны үеэр тарж бутран хүчин сарнисан тул чөлөө гуйж Бээжинд буцаж ирээд дараа нь Шанхайд очсон байна. Дэвон 1949 онд Алшаад Монголын өөртөө засах засгийн газрыг байгуулахад Лүшэсэн гишүүнээр сонгогдоод дараа нь
Аюулаас хамгаалах комиссийн дэд даргаар томилогдов. Монгол цэргийг байгуулахад түүнийг дэд ерөнхий командлагчаар томилжээ. Дэвэн Улаанбаатарт ирээд өөрийн засгийн газрын зарим удирдах хүмүүсийн ирж уулзахыг хүссэн загтлаар үүснээр Лүшишин зэрэг хүмүүс бүгд найрамдах Монгол ард улсад очсон байна. Дотоод явдлын яам түүнийг баривчилж хэдэн сар хорж байгаад 1950 оны 9-р сард Хятадын талд шилжүүлжээ. Лүшишин 1964 онд хорих газараас суллагдаж Өвөр Монголын өөртөө засах орны соёл түүхийн ордонд ажиллаж байхдаа өөрийн үйл ажиллагааны тухай дурсамж бичиж ном хэвлүүлсэн байна. Тэрээр 1970 онд 78 настайдаа өөд болжээ. Баян-Үнэтэй 1894 онд Зостын чуулганы харчин дунд хушуунд Баян язгууртны гэрт төржээ. Монгол нэр нь Буянтай буюу Цэрэн Донруу. Тэрээр багаасаа бичиг үзэж улмаар хувийн сургуульд суралцаад 1912 онд Бээжинд Монгол төвдийн сургуульд оржээ. Уг сургуулиа төгсгөөд Бээжинд үлдээж тэнд сууж байсан Ван гун язгууртнуудтай харилцаж 1918 онд Сун Яцны хуралдуулсан тусгай хуралд оролцов. Түүнээс хойш Цэрэн Донруу гэдэг нэртэй болжээ. 1919 онд Гоминдан намд элсэж Монголд ажиллах онцгой төлөөлөгчөөр томилогдсон 1924 онд уг намын төв хорооны орлогч гишүүн болжээ. Тэрээр 1925 онд Чуулга таалгад Өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулалцаж хорооны даргаар сонгогдсон монголчуудын дунд идэвхтэй ажиллаж байв. Намын ажлаар Улаанбаатарт 1925-аас 1927 онуудад ирж байсан. Хятад Өвөр Монголд төр засаг намын ажлаар очисон монгол хүмүүст зуучилдаг байв. Улаанбаатарт 1927 онд хуралдсан Өвөр Монголын ардын хувьсгалт намын төв хорооны тусгай хуралдаанаас Баян-Үнэтэй нарын хүмүүсийг намын удирдлагаас огцруулжээ. Баян-Үнэтэйг бүгд найрамдах Монгол ард улсад үлдээн суралцуулах гэсэн боловч тэр буцаж ирээд онц хурал хуралдуулж долон нурт Өвөр Монголын засгийн газрыг байгуулан Гоминданы талыг дэмжих болжээ. 1931 онд төв хорооны гишүүнээр сонгогдов. Монголын засгийн явдлын зөвлөлийг 1934 онд байгуулахад Баян-Үнэтэй гишүүнээр томилогдож байжээ. Япончууд түүнийг ихэд сонирхож байсан боловч Дэвэн эсэргүүцсэн тул Нанжинд буцаж очиод 1937 оноос Гоминданы талд идэвхтэй ажиллах болов. Дайн дууссаны дараа Баян-Үнэтэй Гоминдан намын монголчуудыг ухуулах бүлгэмийн дарга болж Өвөр Монголын өөртөө засах явдлыг ухуулж байв. Тэрээр 1948 онд Монгол төвдийн хорооны даргаар томилогдсон ажиллаж байгаад 1949 онд Тайванд очиж Гоминданы төв хорооны гишүүн ерөнхийлөгчийн төрийн бодлогын зөвлөх улсын их хурлын төлөөлөх зэрэг ажлуудыг хийж тэнд байгаа монголчуудын асуудлыг зохицуулж байжээ. Баян-Үнэтэй 1980 онд 86 настайдаа Тайванд нас барсан байна. Гуйдафу 1894 онд Хөлөн бөөрийн чуулганы Солон зүүн гарын хөвөөчээр хошууны зангийн гэрт төржээ. Монгол нэр нь Мэрсэ. Хайлааны Манж Монгол сургуульд суралцахын зэрэгцээ Хятад хэл заалгасан байна. Ар Монголд 1913 онд ирж 1 жил дадлаг хийхдээ хүрээнд зуулчилсан тэмдэглэл гэдэг ном бичжээ. Тэрээр 1915 онд Бээжинд орос хэлний улс төр хуулийн сургуульд сурч байгаад эцгийг нь баривчилсан тул 1917 онд нутагтаа буцаж ирээд Хөлөн бөөрийн баг сургуулийг 1918 онд байгуулсан байна. Уг сургуулийн улсын болгож өргөдгөн бэхжүүлэхийн зэрэгцээ Хөлөн бөөрийн залуучуудын намыг байгуулжээ. Бурятаас томилон ирүүлсэн Цэдэн иштэй хамтран Монгол хоршоо байгуулав. 1923 оноос Бээжинд ирж Монгол төвдийн сургуульд багшилсан ба бүгд найрамдах Монгол ард улс Зөвлөх холбоот улсад ажиллаж ирээд Шинэ Монгол гэдэг ном бичжээ. Дараа нь ажлаасаа халагдаж Хөлөн бөөрт ирээд Монгол үндэстний тусгаар тогтнол зэрэг ном бичиж 1925 онд Өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулах ажилд идэвхтэй зүтгэж нарийн бичгийн дараагаар сонгогдсон байна. Улаанбаатарт 1927 онд хуралдсан Өвөр Монголын ардын хувьсгалт намын тусгай хурлаар
түүнийг ажлаас нь огцруулжээ. Тэрээр бүгд найрамдах Монгол ард улсын үйлдвэрчний эвлэлийн тэргүүлэгчээр сонгогдож, Москвад хуралд оролцохын зэрэгцээ өөрийн намын ажилд зүтгэж, хөлөн бүрд очиж зэвсэгт туслах удирдах байв. Түүний байгуулсан багшийн сургууль ихэд нэрд гарч байлаа. 9-р сарын 18-ны хэрэг явдлын дараа Гуйдафу сургуулийн тараагаад өөрөө хайлаарт ирж Японыг эсэргүүцэх боломжийг судлав. Тэрээр зөвлөлт холбоот улсаас манжуур цуугаа консулын газарт түр хорогдохоор очоод сураг тасарсан байна. Түүнийг Оросууд баривчлан 10 жил ял эдлүүлсэн бололтой. Гуйдафу хизээ хэрхэн нас барсан нь одоо болтол тодорхойгүй байсаар байна. Боёучин 1894 онд Жирмийн чуулганы хорчин 100 гарын хойд хушуунд Тайж Төгс баярын гэрт төржээ. Монгол нэр нь Сайн баяр. Гэрийн болон баг дунд сургуульд сурч хушуунтаа бичээ шийж байхдаа нутагт нь атар хагалахыг эсэргүүцэж ажлаасаа халагдав. 1924 онд Морьт цэргийн хорооны штабын даргаар ажиллаж байгаад 1925 онд Өвөр Монголын ардын хувьсгалт намын ажилд оролцсон. Өвөр Монголын Морьт цэргийн тусгай бригадын штабын дарга, Өвөр Монголын ардын хувьсгал цэргийн дэд командлах зэрэг ажил хийж байжээ. Тэрээр 1927 онд Улаанбаатарт хуралдсан. Өвөр Монголын ардын хувьсгалт намын тусгай хуралд оролцож, Монгол төвдийн хорооны гишүүнээр сонгогдсон. 1928 оноос Гоминданы Өвөр Монголын намын ажлыг зохицуулах комиссийн гишүүн болжээ. 1929 оноос Дэвантай танилцсан байна. Боёучин 1933 оноос Дэвангийн өөртөө засах хөдөлгөөнд идэвхтэй оролцсон. Монголын засгийн явдлын зөвлөл байгуулагдахад эдийн засгийн зөвлөлийн эрхлэгч бөгөөд Өвөр Монголын чуулган хушуудын Бээжин цуух хэрэг эрхлэх газрын даргаар томилогдов. Тэрээр 1936 онд Дэвангийн цэргийн 8-р дивизийн даргаар томилогдож, Дислэгч генерал цол хүртжээ. 1937 онд Монгол цэргийн ерөнхий захиргаанд зөвлөх, 1938 онд Монгол хязгаарын банк ерөнхийлөгч зэрэг ажлуудыг хийж байгаад хоёр нүд нь хараагүй болсон байна. Боёучин 1939 онд Япончуудын дайлагад оролцоод гэнэт өвдөж 45 наснда өөд болсон байна. Нямосор нь 1894 онд Цахарын Үхэр хонин сүргийн Хөвөт шар үхэрчин буюу мянган хушууны малчин Ядан Маврагчийн гэрт төржээ. Хятад нэр нь Ни Гуанжо. Ядуу аялын хүү боловч хурц сэргэлэн сурах сонирхолтой учраас 20-д наснда Монгол Хятад манжуучиг сурчээ. Чуулал хаалгадах Цахарын амбаны яамд ажиллан баяжиж эхэлсэн бөгөөд нэлээд нэр цуутай хүн болжээ. Гоминданы засгийн газар 1929 онд Цахар мужийг байгуулж Нямосрыг Жодовжовын оронд амбанаар томилсон байна. Тэрээр 1933 оноос Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөнд оролцож, Монголын засгийн явдлын зөвлөлийн гишүүнээр томилогдсон боловч Гоминданы засгийн газартай нягт харилцсаар байжээ. Тэрээр засгийн газраас буу зэвсэг авч Цахарын хушуудын зэвсэгт хүчнийг зохион байгуулах ажилд зүтгэж байсан тул Япончуудын дургуйцлыг төрүүлсэн байв. Нямосор Гоминданы засгийн газрын зөвшөөрлгүйгээр Цахарын чуулганы захиргааг байгуулахыг эсэргүүцсэн тул Япончуудтай дахин зөрчилдсөн байна. Түүнийг 1936 оны цагаан сарын битүүний өдөр чуулалд хаалгадах гэртээ очихоор явах замд нь Япончууд буудан хороосон байна. Буян мандах нь 1896 онд Өвөр Монголын Жирм хушуунд нэгэн ноёны гэрт төржээ. Хятад нэр нь Бао Юнвэ. Гэрийн болон баг сургуулиар Монгол, Хятад бичиг сурч, дараа нь дунд сургууль төгсөөд хушууныхан баг сургуульд багшилжээ. Тэрээр 1917-оос 1925 онд мөгдөн Бээжингээр явж, Өвөр Монголын ардын хувьсгалт намын анхдугаар их хуралд оролцсон, хувьсгалын нууц ажил хийх үүрэгтэйгээр зүүн Монголд ирж багшилж байв. 1928 оноос үндэстний аврах хөдөлгөөнд оролцох болж, 1930 онд Нанжинд монголчуудын асуудлаар хийсэн хуралд оролцож, өөртөө засах асуудлаар тодорхой санал дэвшүүлж байв. Япончууд Өвөр Монголын зүүн хэсгийг эзлэн авах үед байгуулагдсан өөртөө засах цэрэгт
буян мандах нөхдийн хамт элсэн орж ухуулах газрын дараагаар томилогджээ. 1932 оноос Манж улсын Хянган өмнөд мужийн ардын явдлын тэнхимийн дараагаар ажиллаж 1935 онд уг мужийн дарга болов. 1937 оноос Манж улсын төрийн явдлын хорооны Хянганы товчооны зөвлөх 1941-с 1943 онд Хянган зүүн мужийн дарга 1943 оноос Хянган ерөнхий мужийн дараагаар ажиллажээ. Зөвлөлтийн цэрэг 1945 онд Вангийн сүмийг чөлөөлөхөд буян мандах нар Өвөр Монголын ардын хувьсгалт намын зүүн Монголын захиргааг байгуулад Улаанбаатарт ирж бүгд найрамдах Монгол ард улсын удирдах хүмүүстэй уулзжээ. 1946 онд буян мандахыг Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөний холбоо турлын дэд тэргүүлэгчээр сонгосон байна. Өвөр Монголын өөртөө засах орон байгуулагдахад буян мандах зөвлөгчдийн хурлын дараагаар томилогдсон ажиллаж эхэлжээ. Тэрээр соёлын хувьсгалын үед нэлээд хэлмэгдсэн боловч 1978 онд цагаатсан байна. Фу Минтай нь 1896 онд Хөлбөмбөрийн Солон зүүн гарын Шулуун цагаан хушуунд малчны гэрт төржээ. Монгол нэр нь Буян Дэлгэр. Сургуулиар Монгол Хятад бичиг сурч 1916 онд Хар мөрөн мужийн 1-р дунд сургуульд суралцаад 1919 оноос 5 сарын 4-ний хөдөлгөөнд идэвхтэй оролцсон бөгөөд Мерсегийн сургуульд дэд захирлаар ажиллав. Тэрээр 1922 оноос хувьсгалын ажилд зүтгэж байгаад 1924 онд бүгд найрамдах Монгол ард улсад ирж улсын анхдугаар их хуралд оролцоод 1925 онд Өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулахад төв хорооны гишүүнээр сонгогджээ. Фу Минтай Мерсегийн хамт Хөлбөмбөрт 1928 оноос партизаны дан явуулах ажилд оролцож байгаад бүгд найрамдах Монгол ард улсад иржээ. Түүнийг 1929 онд Өвөр Монголын ардын хувьсгалт намын төв хорооноос ордос томилон хувьсгалын ажлыг удирдуулж байгаад бүгд найрамдах Монгол ард улсад намаа төлөөлөн суух ажилтнаар томилов. 1931 онд түүнийг 3 дугаар интернационалаас Москвад дорн дахны коммунист хөдөлмөрчдийн их сургуульд суралцуулжээ. Тэрээр дараа нь Улаанбаатарт буцаж ирээд хувьсгалын эсэргүү хэмээгдэн хэлсээр хороогдсон байна. Уухээлэн 1896 онд Зостын чуулганы харчин баруун гарын хушууны цэргийн залан Ламжавын гэрт төржээ. Монгол нэр нь Өн Баян. Багаасан гэрийн сургуулиар Хятад бичиг сурч, Жэхэ мужийн багшийн сургууль, Бээжингийн хууль цааз улс төрийн их сургуулийг төгсөөд 1918 онд Бээжингийн их сургуульд орж Хятадын утга зохиолыг судалжээ. Уг сургуульд сурч байхдаа Монгол төвдийн хороонд ажиллаж, Бээжин хотын захиргаанд мөн алба хашиж байв. Тэрээр 1928 онд Нанжинд очиж, Өвөр Монголын өөртөө засах асуудлыг тавьсан ба Чанкаши түүнийг албан тушаалд томилжээ. Дараа жил нь тэрээр Монгол төвдийн хороонд Монголын хэрэг эрхлэх газрын дарга болов. Уухээлэн 1933 оноос Дэвангийн өөртөө засах хөдөлгөөнийг дэмжиж, түүнтэй холбоотой асуудлуудад гар буй оролцож байсан ба өөрөө 1936 онд Чанкашийн зөвшөөрснөөр Өвөр Монголд иржээ. Тэрээр Япончуудын итгэлийг олж Дэвангийн Монгол цэргийн засгийн газар байгуулагдахад томоохон албан тушаалд томилогдов. Тэрээр Дэвангийн хамт Монголын тусгаар тогтносон улс байгуулахыг зорж үүнтэй холбоотой баримт бичгүүдийг боловсруулахад биечлэн оролцож байсан бөгөөд энэ үеэр байгуулагдаж байсан засгийн газруудад удирдах албан тушаалуудад томилогдож байв. Уухээлэн 1939-оос 1941 онд Японд суралцаад 1942 онд Монголын өөртөө засах улс байгуулагдахад засгийн явдлын хорооны дараагаар томилогдов. 1944 онд уг албан тушаалаасан огцорч Бээжинд очиж суусан байна. Уухээлэн 1945 онд Япончууд бууж өгсөний дараа Дэвангийн хамт Чунцинд очиж Чанкашитэй уулзсан Монголын ухуулан жолоодох бүлгэмийн дараагаар томилогдсон Бээжинд ирсэн байна. Тэрээр 1948 оноос Америкчуудтай харилцах болж Монголыг мандуулах хурдыг зохион байгуулж байжээ. Дараа нь 1949 онд Дэван алшаад Монголын өөртөө засах засгийн газар байгуулахад Уухээлэн зөвлөгөөний хурлын дараагаар сонгогдсон ажиллаж байгаад
Тайванд очиж тэндээ 53 настайдаа өөд болсон байна. Бадан Маравдан 1899 онд Жермийн чуулганы Жалайд хошууны туслах дайжийн гэрт төрж 1907 онд Вангийн суурийг залгамжлан хошууны засаг ноён болжээ. Тэрээр 1925 онд хошуундаа сургууль байгуулж улмаар хар мөрөн мужийн Монгол хошуудын багшийн сургуулийг нээв. Япончууд 1932 онд Манж улсын удирдах хүмүүстэй тохиролцсон Бадан Маравдан Хянган өмнөд мужийн сэргийлэн хамгаалах цэргийн захирагчаар томилж хошуу генерал цол олгосон байна. Бадан Маравдан 1934 онд Дэвантай уулзаж Япончуудын талаар санал солилцжээ. Дараа жил нь Манж улсын Хянган хуурай замын цэргийн сургуулийн захирлаар томилогдож дэслэгч генерал цол хүртвэ. 1937 онд Манж улсын төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд орж баруун Европын орнуудаар хагас жил гаруй айлчлахдаа Гитлертэй уулзсан байна. Бадан Маравдан Дэвангийн цэргийн удирдах хүмүүстэй ах トゥ бололцсон байв. 1938 онд Хянган дивизийн захирагч болж улмаар Хянганы цэргийн тойргийн командлагчаар томилогдсон Хурандаа генерал цол хүртэжээ. Тэрээр халах голын дайнд оролцоогүй боловч ялагдал хүлээсэн цэргүүдээр очиж уулзаж байжээ. Удалгүй цэргийн албан тушаалаас нь чөлөөлөгдөж Вангийн сүмд Чингис хааны сүм барих ажлыг удирдах болов. Манж улсын Хянган товчооны ерөнхийлөгчөөр 1940 оноос томилогдсон ажиллахдаа залуусыг Монгол үндэстнийхээ төлөө чармын зүтгэхийг ихэд уриалж байлаа. Түүнийг 1945 онд зөвлөлтийн цэргийнхэн баривчлан авч Пууигийн хамт Читэд хорж байгаад дараа нь Хабаровскт засан хүмүүжүүлэхээр ажил хийлгэсэн байна. Бадан Маравдан 1949 онд Хабаровскийн засан хүмүүжүүлэх газарт өвчнөөр нас баржээ. Үлзий очир нь 1902 онд Зостын чуулганы харчин баруун гарын хошуунд төржээ. Гэрийн сургуулиар Монгол хятад бичиг сурч Бээжинд суралцаад Гүнсэн Норвын сургуульд 1918 онд орсон байна. 1923 оноос Монгол төвдийн сургуульд сурч байгаад 1925 онд Москвад Дорн дахны коммунист хөдөлмөрчдийн их сургуульд орж суралцжээ. Тэрээр 1927 онд 3 дугаар интернационалын томилолтоор Улаанбаатарт ирж Өвөр Монголын ардын хувьсгалт намын хуралд оролцоод Төв хорооны гишүүнээр сонгогдсон Цахар Шилийн голын чуулганд хувьсгалын ажил хийжээ. 1930-аас 1934 онд хувьсгалын нууц ажилд зүтгэж байгаад Манж улсын Хянган баруун мужийг байгуулахад захиргааны байгууллагад орж ажиллажээ. Дараа нь 3 дугаар интернационалын даалгавраар Монгол цэргийн албанд ажиллаж байгаад 1939 онд Дэвангийн Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газрын цэргийн штабд Хурандаа цолтойгоор ажиллаж эхлэв. Түүнийг 1944 онд Монгол морьт цэргийн 9-р дивизийн даргаар томилов. Япончууд бууж өгөхөд Үлзий очир зэрэг дивизийн дарга нар зөвлөлтийн армийнхантай хилцээр хийж зэвсгэн хураалгажээ. Үлзий очир цэргийнхний хамт 1945 оны 10 дугаар сард бүгд найрамдах Монгол ард улсад ирээд 1946 онд хэсэг цэргийн удирдан нутагтаа буцаж 8 дугаар армийнхны дэмжлэгтэйгээр байгуулсан Өвөр Монголын партизан ангийн захирагчаар томилогдоод удалгүй дивизийн даргаар ажилласан байна. Өвөр Монголын өөртөө засах орон 1947 онд байгуулагдахад Үлзий очир засгийн газрын гишүүнээр сонгогдож цэргийн тойргийн командлагчаар ажиллаж байгаад 1949 оноос Өвөр Монголын өөртөө засах орны зам харилцааны тэнхимийн даргаар томилогдов. Тэрээр 1960 оноос Өвөр Монголын өөртөө засах орны бүтээн байгуулалтын тэнхимийн даргаар ажиллаж байгаад соёлын хувьсгалын үеэр хэлмэгдсэн байна. 1980 онд түүнийг цагаатгаж Өвөр Монголын өөртөө засах орны бүтээн байгуулалтын зөвлөлийн зөвлөхөөр томилон ажиллажээ. Үлзий очир нь 1983 онд тэтгэврт гараад 1989 онд 87 настайдаа таал төгссөн байна. Хань Финлийн нэр үл мэдэгдэх оноос Жермийн чуулганы дархан хошуунд төржээ. Монгол нэр нь Хөхбаатар. Тэрээр багасаа сургууль соёлын мөр хөөж Японд цэргийн сургууль төгсөөд Гоминданы цэргийн төв сургуульд багшилж байв. Тэрээр Монголын асуудлыг гүнзгий судалж ном бичсэн байна.
Дараа нь Дэвантай нийлж түүний итгэлтэй хүмүүсийн нэг болсон бөгөөд Япончуудтай харилцахад нь жуучилж эхэлжээ. Монголын засгийн явдлын зөвлөл 1934 онд байгуулагдахад Хан Хэнлэн аюулаас хамгаалах ерөнхий ангийн даргаар томилогдсон ажиллаж байв. Тэрээр Бээжинд их гэртээ ирэх үедээ Гоминданы тусгай албаныханд баривчлагдсан хороогдсон байна. Хөхбаатар тухайн үедээ Дэвангийн хамгийн дотны хүмүүсийн нэг бөгөөд Монгол үндэстнийхэн төлөө гэсэн сэтгэлтэй хүн байжээ. Ганжуур жав. Ганжуур жав нь 1903 онд Зостын чуулганы сөрөг хошуунд Бавуу жавын гэрт төржээ. Эцэг Бавуу жав нь 1913 онд 2000 гаруй цэргийн хамт хүрээн дэрхэд богд жавзандам хутагт түүнийг халах голд хил сахиулан суулгажээ. Бавуу жав 1916 онд нас барахад Япончууд түүний хөвгүүд болох Ганжуур жав, Жинжуур жав нарыг Токиогийн Хуурай замын цэргийн сургуульд суралцуулсан байна. Ганжуур жавыг 1927 онд уг сургуулийг төгсгөд Япончууд тагнуулч эмэгтэй Йошиког түүнтэй гэрлүүлжээ. Тэрээр нутагтаа ирээд Монголыг тусгаар тогтнуулах нууц ажиллагаа явуулж, Өвөр Монголын тусгаар тогтнох цэргийг байгуулан Япончуудаас зэвсгийн тусламж авсан байна. Тэд Тунлиа хотыг довтлон эзэлсэн боловч ялагдсан тул Япончуудын дэмжлэгээр Хянганы морь цэргийг 1932 онд байгуулжээ. Ганжуур жав Манж улсын үед 1933-аас 1940 онуудад Хянган өмнөд мужийн цагдаагийн танхимын дарга, цэргийн сургуулийн захирал, цэргийн тойргийн командлагч зэрэг ажлуудыг хийж байгаад 1945 онд Япончууд бууж өгөхөд зөвлөлтийн цэрэгт баривчлагдсан зөвлөлт холбоот улсад ял идэлсэн байна. Тэрээр 1950 онд бүгд найрамдах Хятад ард улсад хүргэгдэж 10 хэдэн жил хоригдоод 1964 онд суллагдсан хайлаар тэрж амьдарчээ. Ганжуур жав 1972 онд нас барсан байна. Дайр заяа. Дайр заяа 1903 онд Өвөр Монголын Алшаа хошууны Дин Инвэн буюу одоогийн Баян хотод Чин Вангийн гэрт төржээ. Гэрийн багш нараар Монгол Хятад бичиг заалгаж 10 гаруй настайгаас Бээжинд их Вангийн ордондоо гэрийн сургуулиар ном үзэж англи хэл сурч байжээ. Тэрээр Чин улсын сүүлийн хаан Пуйигийн дүүтэй гэрлэж 1931 онд эцгээ нас барахад Алшаа хошууны захирагч болоод орон нутагтаа ихээхэн шинжилэл хийсэн байна. Гоминданы цэргийнхэн түүнийг хэсэг хугацаанд хорионд байлгасан бөгөөд тэрээр Чанкашитэй уулзаж итгэлийг нь олж чаджээ. 1944 онд хошуундаа буцаж засгийн ажлаа үргэлжлүүлэн Гоминданы төв хорооны гишүүнээр сонгогдов. 1947 онд Чанкаши түүнд дэслэгч генерал цол олгож Алшаа хошууны аюулаас хамгаалах ангийг захируулжээ. Дэван 1949 онд Алшаад Монголын өөртөө засах засгийн газар байгуулахад Даржав дэд тэргүүлэгчээр нь сонгогджээ. Тэрээр 1949 онд Хятадын ардын чөлөөлөх армийнхантай холбоо тогтоож Алшаа хошууныхан Хятадын коммунист намын удирдлагыг хүлээн авч байгааг илэрхийлсэн байна. 1950 онд Нэнсиа мужийн Алшаа хошууны өөртөө засах засгийн газрыг байгуулж Дайр заяаг тэргүүлэгчээр сонгосон бөгөөд 1954 онд Баян хотын Монголын өөртөө засах орны тэргүүлэгч болов. Дайр заяа 1956 оноос Өвөр Монголын өөртөө засах орны Баян нуур аймгийн дарга бөгөөд өөртөө засах орны засгийн газрын дэд тэргүүлэгчээр ажиллахын зэрэгцээ сонгуульт олон албан тушаалыг хашиж байлаа. Тэрээр 1968 онд соёлын хувьсгалын шуурган дүртэнд тамлуулж нас барсан байна. Түүний нэр төрийг 1978 онд цагаатгажээ. Чин Шао. Чин Шао үл мэдэгдэх онд Зостын чуулганы харчин зүүн хошуунд төржээ. Монгол нэр нь Цог Бадрах. Багаасаа сургууль соёлын мөр хөөж 1930 онд Гоминданы төвийн улс төрийн сургуулийн Монгол төвдийн ангид орж суралцжээ. Тэрээр Дэвангийн хамт өөртөө засах хөдөлгөөнийг өрнүүлэхэд гар бие оролцож, засгийн явдлын зөвлөлийг байгуулсны дараа Чанкашитэй биечлэн уулзаж, түүнээс дэмжлэг хүссэн байна. Дэван 1937 онд Монголын цэргийн засгийн газрыг байгуулахдаа Цог Бадрахыг дотоод явдлын захиргааны даргаар 1938 онд ардын явдлын тэнхимийн дарга,
1939 онд Монголыг мандуулах зөвлөлийн дэд даргаар томилон ажиллуулж байлаа. Япончууд бууж өгсөний дараа тэрээр Дэвон нарын хамт Бээжинд очиж улмаар Чанкайшитай уулзсан Гоминданы цэргийн зөвлөлөөс хошууч генерал цол хүртэж зүүн хойд орны Монгол чуулган хошуудын асуудлыг зохицуулах ажилд томилогдсон байна. Цогбаатарх 1948 онд хуралдсан Гоминданы иргэний төлөөлөгчдийн их хуралд оролцохдоо Монголын өөртөө засахыг явуулах төслийг өргөн барьсан боловч хэлэлцээд тодорхой үр дүнд хүрээгүй байна. Тэрээр 1949 онд баривчлагдсан 10 гаруй жил ял эдэлж байгаад өвчнөөр нас барсан байна. Цогбаатарх Дэв ангийн хамгийн итгэлтэй хүмүүсийнх нь нэг байв. Мөгдөн буу. Мөгдөн буу нь 1904 онд Захар аймгийн Хөвөөч шар хошууны 6 дугаар сумын Алт мөнгө төмрийн дархан байсан Харнууд овогтой Ядамж авын гэрт төржээ. Хятад нэр нь Муугахва. Эцэг Ядамж ав нь 1914 онд их хүрээн дэрж Жавзандам хотогтоос гүнгийн зэрэг хүртэн алав хааж эхлэв. Мөгдөн буу 1916 онд хүрээнд ирж Орос сургуульд суралцаад 1918 оноос Бээжинд очиж дараа нь чуулал хаалгад Цахар Монголын багшийн сургуульд сурсан байна. Уг сургуулиа 1921 онд төгсөөд хошуундаа ирж 1925 оноос Гоминданы Цахар мужийн намын хороонд ажиллаж байгаад 1928 онд эцгээ нас барахад хэргэмийг нь залгамжилжээ. Тэрээр 1933 онд Хөвөөч шар хошууны амбанаар дэвшиж Дэв ангийн өөртөө засах хөдөлгөөнд оролцсон ба 1936 онд Монгол цэргийн засгийн газрын 2 дугаар армийн 7 дугаар дивизийн даргаар томилогджээ. Энэ онд Батхаалгад байсан 7 дугаар дивиз Гоминданы цэрэгтэй тулдаж ялагдал хүлээсэн тул Мөгдөн буу албан тушаалаасан огцоржээ. Түүнийг Дэв ан 1939 онд Цахрын чуулганы захиргааны зөвлөх, 1941 онд Монголыг мандуулах гишүүдийн хурлын дэд дарга, дараа жил нь Монголын өөртөө засах улсын зөвлөлийн ордны дэд даргаар ажиллаж байсан бөгөөд 1944 онд зам харилцааны ерөнхий захиргааны даргаар томилжээ. Япончууд бууж өгсөний дараа Мөгдөн буу хэсэг хүмүүсийн хамт Сүнэд баруун хошуунд бүгд найрамдах Өвөр Монгол ард улсын төр засгийн газрыг байгуулж дэд тэргүүлэгчээр сонгогдоод төлөөлөгчдийг тэргүүлэн бүгд найрамдах Монгол ард улсад ирсэн байна. Тэрээр буцаж очиод чуулалд хаалгад Улаанхүүгийн зохион байгуулсан Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөний холбоо турлын гүйцэтгэх гишүүнээр сонгогджээ. Мөгдөн буу 1946 онд Цахрын чуулганы амрыг хамгаалах захиргааг байгуулж 200 гаруй цэрэг захиран байлдаанд оролцож яваад 1948 онд Нанжинд очиж Гоминданы их хуралд оролцов. Энэ үеэр монголчууд Өвөр Монголыг дээд хэмжээгээр өөртөө засах комиссийг байгуулж Мөгдөн бууг дараагаар сонгосон боловч тэд ямар ч ажиллагаа явуулж чадсангүй. Тэрээр Гоминданы 35 дугаар армийг дагаж Өвөр Монголд ирэх замдаа Хятадын ардын чөлөөлөх армийн цэргүүдүүд баривчлагдсан 1953 онд хувьсгалыг эсэргүүцсэн хэрэгээр цаазлагджээ. Өвөр Монголын өөртөө засах орны дотоодыг хамгаалах тэнгисмээс түүний хэргийг 1983 онд загаатгсан байна. Баяхайфан 1904 онд Зовсдын чуулганы Харчин баруун гарын хошуунд төржээ. Монгол нэр нь Дүүрэн сан. Жээхэн мужийн багшийн сургууль төгсөөд 1923 онд Хятадын коммунист намд элсэж дараа нь Гуанчжууд цэргийн сургуульд суралцжээ. Уг сургуулинд төгсөөд сумангийн дарга болж Умартын аян дайнд оролцов. Тэрээр 1926 онд Москвад дорн дахны коммунист хөдөлмөрчдийн их сургуульд орж дараа жил нь Улаанбаатарт болсон Өвөр Монголын ардын хувьсгалт намын хурлаас төв хорооны гишүүнээр сонгогдохын зэрэгцээ залуучуудын эвлэлийн төв хорооны даргаар томилогдсон байна. Москвагаас Бээжинд ирж намын нууц ажилд оролцож байгаад 1928 онд Гоминданы цагдаагийнханд баривчлагдаж байв. Баяхайфан 1933 онд Дэв ангийн цэргийн дарга нарын сургуульд ирээд дараа жил нь Хань Фэнлийн оронд Монголын засгийн явдлын зөвлөлийн аюулаас хамгаалах албанд ажиллаж эхэлжээ. Гоминданы засгийн газар түүнийг 1937 онд
Монгол хошуудын Америк хамгаалах ерөнхий ангийн даргаар томилоход Япончуудтай хийсэн орон нутгийн байлдааны ажиллагаанд оролцож байв. 1938 онд захирч байсан цэргийг нь дивиз болгон өргөтгөж түүнийг даргаар нь томилжээ. Энэ дивиз Япон болон Дэвангийн цэрэгтэй тулалдаж байв. 1942 онд уг дивизийг шинэ морьт цэргийн 7 дугаар дивиз, 1945 онд морьт цэргийн 9 дугаар дивиз, 1946 онд морьт цэргийн 2 дугаар бригад болгон өөрчилж Гансү мужид байрлуулжээ. Түүнийг 1948 онд энэ албан тушаалаас нь чөлөөлсөн байна. Баяхайфын 1949 онд алшаад ирж Дэван нарын байгуулсан Монголын өөртөө засах засгийн газарт гишүүнээр сонгогдож, аюулаас хамгаалах гишүүдийн хурлын дэд даргаар томилогдсон байна. Удалгүй Баяхайфын нар коммунистуудтай нийлж Мао Зэдүн зэрэг удирдах хүмүүстэй уулзжээ. Тэрээр 1950 оноос хойш баруун хойд орны цэрэг засгийн хорооны гишүүн, баруун хойд орны үндэсний дээд сургуулийн дэд дарга, бүх хятадын улс төрийн зөвлөлдөх зөвлөлийн гишүүн зэрэг албуудыг хашиж байгаад 1956 онд Бээжинд өвчнөөр нас орсон байна. Баогуйтэн 1904 онд Зостын чуулганы Төмөд баруун хошууны нэгэн тайжин гэрт дөржээ. Монгол нэр нь Буян Дэлгэр. 8 настайгаас газар тарианы ажил хийж 1919 онд цэрэгт орж бичээж хийж байгаад 1923 онд багшийн сургуульд 2 жил сураад өөрийн садан болох Лишүү шиний дэмжилгээр цэргийн арын албанд ажиллах болов. 1926 оноос цэргийн сургуульд 2 жил суралцаад ЖХ мужийн морьт цэргийн 1-р бригадад зөвлөх болж дахин 2 жил сураад энэ ангидан ажиллажээ. 1933 оноос Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөнд оролцож Монголын засгийн явдлын зөвлөлийн Америк хамгаалах ерөнхий ангийн дэд дарга болж хурандаа цол хүртсэн байна. 1935 оноос цэргийн хороо захирах болж дараа жил нь хушууч генерал цол хүртэн Дэвангийн 2 дугаар армийн командлагчаар томилогдов. Тэрээр 1937 онд Японы цэрэгтэй хамтран Хөх хот Бугтыг эзлэн авсан байна. Түүнийг 1940 онд Монгол цэргийн ерөнхий захиргаанд сургалт хүмүүжлийн хэлтсийн даргаар томилжээ. Буян Дэлгэр 1944 онд дэслэгч генерал цол хүртэж Монгол цэргийн ерөнхий штабын даргаар ажиллаж байгаад Япон бууж өгөхөд Гоминданы цэргийнхэнд дагаар орж армийн дэд командлагчаар томилогдсон байлдааны ажиллагаанд оролцсон байна. 1949 онд түүнийг морьт цэргийн бригадын даргаар томилжээ. Алшаад Монголын өөртөө засах засгийн газар байгуулагдахад тэрээр цэргээ аажмаар баруун тийш шилжүүлэхэд өөрөө Дэвантай уулзаж Америк хамгаалах гишүүдийн хурлын дэд даргаар томилогдов. Дараа нь Монголын өөрийгөө хамгаалах цэргийн штабын дарга болсон байна. Дэван бүгд найрамдах Монгол ард улсад очоод өөрийн засгийн газрын 6 хүнийг Улаанбаатарт ирүүлсэний нэг нь Буян Дэлгэр байв. Дотоод явдлын яам тэднийг баривчлан хорьсон бөгөөд 1950 оны 9-р сард Хятадын талд шилжүүлэн өгчээ. Тэрээр улс төрийн ялтнаар хоригдож байгаад 1963 онд суллагдаж удалгүй нас барсан байна. Юмзэсян тодорхой бус онд Хөх хотын Төмөд хошуунд төрж бага дунд сургууль, Монгол төвдийн сургуулийг төгсөөд 1924 онд коммунист залуучуудын эвлэлд илсэн цэргийн сургуульд оржээ. Умардын аян дайнд оролцож сумангийн даргаар ажиллаж байгаад Дэвангийн байгуулсан цэргийн сургуульд сургагчаар оржээ. Ингэхдээ тэр өөрийн хадам ах Улаанхүүгийн зөвлөгөөг дагсан байна. Монголын засгийн явдлын зөвлөл 1934 онд байгуулагдахад тэрээр Америк хамгаалах газрын 2 дугаар хэлтсийн даргаар томилогдсон ажиллаж байхдаа коммунистууд болон Гоминданыхантай тохиролцож цэргийн бослог гаргахаар төлөвлөсөн байна. Ингээд 1936 оны 2 дугаар сарын 21-нд Батхаалгад цэргийн бослог гаргажээ. Гоминданыхан энэ бослогод оролцсон цэргийг Монгол хошуудын Америк хамгаалах ерөнхий анги болгон зохион байгуулж Юмзэсяныг захирагчаар нь томилж түүнд хошууч генерал цол олгов. Гэвч Дэвангийн талыг баримталж байсан зарим дарга нар нь түүнийг баривчилж буудан хороосон байна. Батмөнх
Батмөнх нь 1905 онд Алшаа хошуунд язгууртны гэрт дөрж залуудаа тайжин хэрэгэмтэй болоод 1933 онд хошууны дэд туслагчаар томилогджээ. 1937 онд Алшаа хошууны Амрыг хамгаалах ерөнхий ангийн штабын дарга болж дэд хурантай цол хүртэв. Тэрээр Дарзаяа вангийн эзгүүд хошууны ажил хэргийг бие дааж эрхлэн явуулдаг байлаа. Алшаа хошуунд 1944 онд Гоминдааны байгууллага байгуулагдахад Батмөнх намын үүрийн орлого даргаар сонгогджээ. Тэрээр 1946 онд хошууч генерал цол хүртэж Алшаа хошууны Амрыг хамгаалах ерөнхий ангийн даргаар томилогдов. Дэван 1949 оны намар Алшаад Монголын өөртөө засах засгийн газрыг байгуулахад Батмөнх гишүүнээр сонгогдсон боловч өөрийн цэргээ тэдэнтэй нийлүүлээгүй дээр аж ахуйн дэмжлэг үзүүлсэнгүй. Тэд Янсаагийн цэргийн эрхтнүүдэд ч туслаагүй бөгөөд тэдний дээрэм тонуулыг эсэргүүцсэн байлджээ. Алшаа хошууныхын Хятадын ардын чөлөөлөх армийн ангиудтай холбоо барьж тэднийг угтан авсан байна. 1950 онд Алшаа хошууны өөртөө засах засгийн газрыг байгуулж Дарзаяаг тэргүүлэгч Батмөнхийг дэд тэргүүлэгчээр сонгов. Тэрээр хошууныхаа цэргийг захирч Дэвангийн цэргийн үлдэгдлийг цуглуулжээ. Улаанхүү нь 1906 оны 12 сард Өвөр Монголын Хөх хотын Төмөд хошууны 5 гэр тосгонд Монгол тариачин Юн Минлиангийн гэрт төржээ. Түүний багын нэр нь Чинчүн, бичгийн нэр нь Юнзэ. Зөвлөлт холбоот улсад суралцж байсан орос нэр нь Рашевич. Дотоодын 2 дугаар дайны үеийн нэр нь Чин Юнзан, Оюун далай. Хятадын иргэний хувьсгал цэргийн шинээр зохион байгуулсан 3 дугаар дивизэд ажиллаж байсан үеийн нэр нь Юн Шию бөгөөд Улаанхүү гэдэг нэрийг Өвөр Монголын өөртөө засах орны засгийн газар байгуулагдах үед авсан байна. Тэрээр гэрийн сургуулиар бичиг үсэг сурч 1919 онд бага сургуульд удалгүй Хятадын коммунист намд гишүүнээр илсэн хувьсгалын ажилд оролцсон байна. Дууюу Суньян нарын 5 хүний хамт 1925 онд Москвад очиж Жуншан их сургуульд суралцах үедээ Москвагийн явган цэргийн сургуульд мөн сурч байв. Тэрээр 1927 оноос Москвад Дорн дахны коммунист хөтөлмөрчдийн их сургуульд орчуулагчаар ажиллаж байхдаа 1928 онд Москвад суралцсан Хятадын коммунист намын их хуралд оролцоод 1929 онд бүгд найрамдах Монгол орд улсаар дамжин нууцаар нутагтан иржээ. Энэ үедээ залуучуудыг бүгд найрамдах Монгол орд улсад намын сургуульд явуулах зэргээр ажиллаж байв. Улаанхүү 1934 оноос Дэвангийн толгойлсон Өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөний байдлыг судлах зэргээр ажиллаад Хятадын коммунист нам Гоминда намтай хамтран ажиллах үед Монгол хошуудын Амрыг хамгаалах ерөнхий ангийн улс төрийн газрын дэд даргаар томилогдсон байна. Дараа нь уг ангиа холимог вариад болгож өөрчлөн байгуулад Япончуудад цохилт өгч Дэвангийн цэрэгтэй байлдахын зэрэгцээ намын ажиллаа хийж байгаад 1945 онд Хятадын коммунист намын 7 дугаар их хурлаас намын төв хорооны орлого шишүүнээр сонгогдсон байна. Тэрээр 1947 онд Өвөр Монголын өөртөө засах орон байгуулагдахад тэргүүлэгчээр бүгд найрамдах Хятад ард улс байгуулагдахад мөн энэ албыг хашихын зэрэгцээ Хятадын коммунист намын Өвөр Монголын хорооны нарийн бичгийн дарга Өвөр Монголын цэргийн тойргийн командлах зэрэг олон өндөр албан тушаалд удаан ажиллаж байжээ. Соёлын хувьсгалын үед хэлмэгдсэн боловч цагаатаж бүх Хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны дэд дарга, улс төрийн зөвлөлдөх зөвлөлийн дэд тэргүүлэгч, бүгд найрамдах Хятад ард улсын дэд дарга зэрэг өндөр албан тушаалуудад ажиллаж байсан. Улаанхүү 1988 оны 12 дугаар сард нас баржээ. Жинжүр жав нь 1906 онд Жирмийн чуулганы Сүрэг хошуунд төржээ. Япон нэр нь Танака Таташи. Тэрээр эцэг Бавуужаван даган Ар Монголд амьдарч байгаад буцаж ирсэн байна. Эцгээ нас орсны дараа ах Ганжууржавын хамт Японд хуурай замын цэргийн сургуульд суралцав. Уг сургуулиа 1928 онд төгсөж ирээд Япончуудын зохион байгуулж байсан Монголыг тусгаар тогтнуулах нууц ажиллагаанд оролцож
Өвөр Монголын тусгаар тогтнох цэргийг байгуулсан байна. Жинжүүржав нар цэрэг захиран Түнлээ хотыг эзлэхээр байлдсан боловч ялагджээ. Манж улс 1932 онд байгуулагдахад тэрээр Монголын засгийн явдлын яамд ажиллаж эхлэв. Жинжүүржав 1936 онд бүгд найрамдах Монгол ард улс Манж улсын хооронд явагдсан Манжуурын хэлэлцээрт цаад талаас орчуулагчаар ажиллаж байна. Гэвч Япончууд түүнийг хардаж буцаан татжээ. Тэрээр Хянганы морь цэргийн штабт ажиллаж байгаад 1939 онд халахын голын дайнд Япончуудын шахалгаар оролцсон байна. Дараа нь хушууч генерал цол хүрдэж Манж улсын цэргийн нэгэн тойргийн штабын дарга болжээ. Зөвлөлтийн цэрэг 1945 оны намар хайларт ороход Жинжүүржавын захирсан Монгол цэрэг тэдэнд бууж өгөв. Зөвлөлтийн тал түүнийг баривчлан читэд хүргээд дараа нь хабар усгад засан хүмүүжүүлэх ажил хийлгэжээ. Тэрээр 1950 онд бүгд найрамдах Хятад ард улсад хүргэгдэн хоригдож байгаад 1963 онд суллагдаж хайларт амьдарч байв. Жинжүүржав 1968 онд нас барсан байна. Тогтох нь 1906 онд Жирмийн чуулганы Сүрэг хошуунд чинээлэг гэр бүлд төрж бага дунд сургууль сураад 1929 онд зүүн хойд мужийн их сургууль дараа нь Токиогийн Васедэ их сургуулийг төгсжээ. Тэрээр Манж улсын засгийн газрын Монгол журганд ажиллаж байгаад баруун Монголд томилогдсон ирж Кавунтуны армийн тагнуулын газрын ажилтнуудтай хамтран Дэвантай ажиллаж эхэлжээ. Бат хаалгад 1934 онд Монголын засгийн явдлын зөвлөл байгуулагдахад тогтох гишүүнээр сонгогдов. Дэван 1935 онд Кавунтуны армийн удирдах хүмүүстэй уулзахад тэрээр хамт явжээ. Дэван 1936 онд Монгол цэргийн засгийн газрыг байгуулахад тогтох гадаад харилцааны захиргааны даргаар томилогдов. Монголын өөртөө засах холбоо засгийн газар 1937 онд байгуулагдахад тэрээр ерөнхий явдлын яамны сайд болсон байна. 1939 оноос хуулийн яамны сайдаар ажиллахдаа мөнгө ашигласан асуудалд холбогдож 1941 оноос зөвлөхийн албан тушаалд ажиллаад 1945 онд Япончууд бууж өгөхөд Дэванг дагаж Бээжинд очжээ. Тогтох 1946 онд Америкийн тагнуулын ажилтныг Дэвантай уулзуулсан байна. Тэрээр 1947 оноос Зүүн Монголд очиж Лүшишиний цэргийн дотор нуугдан Америкийн тагнуулын байгууллагад бүгд найрамдах Монгол ард улсын талаар мэдээлэл өгч байжээ. 1949 онд Лүшишиний хамт Гуанжууд очоод дараа нь алшаад Дэвангийн морьт цэргийн 2 дугаар дивизийн штабын дарга болсон байна. Дараа нь Дэвангийн дуудснаар Улаанбаатарт ирж баривчлагдсан хоригдож байгаад 1954 онд Өвөр Монголд шилжин хорих ял эдэлжээ. Тэрээр өвчнөөр нас барсан байна. Жоо Шифу нь 1907 онд Хөх хотын Төмөд хушуунд төрж бага дунд сургууль төгсөөд Монгол төвдийн сургуульд суралцжээ. Гуанжууд цэргийн сургууль төгсөөд 1926 онд Фенюсианы цэрэгт орж Омордын аян дайнд оролцов. 1927-оос 1929 онд Москвад цэргийн сургуульд суралцаж ирээд Улаанхүүтэй хамтран 20 гаруй залуусыг бүгд найрамдах Монгол ард улсад суралцуулахаар явуулж дараа нь өөрөө Улаанбаатарт ирсэн байна. Тэрээр намын нууц ажил хийж байгаад 1931 онд Гоминданыханд баригдаж 1933 онд суллагдаад Дэвангийн байгуулсан цэргийн сургуульд сургагчаар ажиллав. Монголын засгийн явдлын зөвлөлийн Амрыг хамгаалах газрын 3 дугаар хэлтсийн дараагаар 1934 оноос ажиллаж Бат хаалгад гарсан цэргийн бослогыг удирдах ажилд оролцоод Гоминданыхны байгуулсан Монгол хошуудын Амрыг хамгаалах ерөнхий ангийн дэд даргаар томилогдож хурандаа зол хүртсэн байна. Дараа нь энэ цэргийг 3 дугаар дивиз болгон өргөдгөн байгуулахад 8 дугаар хорооны даргаар томилогдож байлдааны ажиллагаанд амжилттай оролцсон тул дивизийн дэд дарга болж хушууч генерал цол хүртжээ. Жоо Шифу энэ ажлаа хийж байгаад 1941 онд Гоминданы тагнуулынханд хорлогдож нас барсан байна. Хафанга 1908 онд Жирмийн чуулганы орчин зүүн гарын дунд хушуунд төржээ.
Багаасаа гэрийн сургуулиар Монгол, Хятад, Манж бичиг сурч 1924 оноос хушууныхаа тамгын газарт бичээч хийж байгаад 1928 онд багшийн сургуульд орсон байна. 1931 онд Ганжууржав нарын байгуулсан Өвөр Монголын өөртөө засах цэргийн удирдлагад нарийн бичгийн даргаар ажиллаж байхдаа Өвөр Монголын ардын хувьсгалт намд элсэж нууц ажилд оролцож байв. Тэрээр 1936 оноос Манж улсын Хянган товчонд ажиллаж намынхаа ажлыг удирдах байлаа. 1941 онд Манж улсаас Токиод суугаа элчин сайдын яамд ажиллаж тэнд сурч байсан монгол оюутнуудын дунд нэлээд ажил зохион байгуулж явжээ. Хаапанга 1943 оноос Манж улсын төрийн явдлын хороонд зөвлөхөр ажиллаж явахдаа ч хувьсгалын ажлаа үргэлжлүүлж байлаа. Чөлөөлөх дан эхлэхэд Хаапанга нарын хүмүүс Өвөр Монголын ардын чөлөөлтийн тунхагийг гаргаж зөвлөлтийн цэргийнхэнтэй харилцаж байв. 1945 оны 8-р сарын сүүлчээр Вангийн сүмд Өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүдийн хурлыг хуралдуулж уг намын Зүүн Монгол дэх байгууллагыг байгуулахад Хаапангаг нарийн бичгийн даргаар сонгожээ. Хаапанга төлөөлөгчдийн хамт Улаанбаатарт очиж бүгд найрамдах Монгол ард улсын удирдах хүмүүстэй уулзсан байна. 1946 оны 1-р сард Зүүн Монголын ардын төлөөлөгчдийн их хурлыг хуралдуулж засгийн газар байгуулахад Хаапангаг нарийн бичгийн даргаар сонгов. Өвөр Монголын өөртөө засах хорон 1947 онд байгуулагдахад тэрээр дэд тэргүүлэгчээр сонгогдсон ажиллаж байгаад соёлын хувьсгалын үеэр хэлмэгдэж 1970 онд нас оржээ. Түүнийг 1979 онд цагаатгсан байна. Уугуйтэн 1908 онд Жэхэ мужийн цусдын чуулганы харчин баруун хушууны гүнгийн ордонд төржээ. Түүний эцэг Содном нь Чингис хааны гавьяат Урянхай Зэлмийн удмын хүү юм. Уугуйтэн 1925 онд Бээжинд дунд сургууль төгсөж алав хааж байгаад 1931 оноос морьт цэргийн сургалтын албанд ажиллав. Манж улсын цэрэг засгийн яамнаас 1934 онд түүнийг Хянган баруун мужийн цэргийлэн хамгаалах цэргийн штабын даргаар дамилж хурандаа цолоологжээ. Тэрээр 1935 онд Японы цэргийнхний хамт Дэвантай нууцаар уулзсан байна. 1936 оноос Вангийн сүмийн Хянганы явган цэргийн сургуулийн дэд захирал болж удалгүй Манж улсын цэрэг засгийн яамд ажиллав. Дэван Монгол цэргийн засгийн газраа байгуулахдаа Уугуйтэн шилжүүлэн авчирч өөрийн цэргийн штабын даргаар томилжээ. Уугуйтэн хэд хэдэн байлдааны ажиллагааг удирдаж Япончуудын итгэлийг олсон бөгөөд 1941 онд Японд, 1942 онд Манж улсад айлчилсан байна. Тэрээр 1944 онд хар тамхины хэрэг тоологдож, штабын даргын албан тушаалаас чөлөөлөгдөн зөвлөхөр ажиллах болов. Япончууд бууж өгөхөд тэрээр Дэван нарын хамт Бээжинд очиж улмаар Чанкашитэй уулзсан зүүн хойд мужид томилогдсон хушууч генерал цол хүртсэн байна. 1947 онд морьт цэргийн 3-р армийн дэд командлагч, бригад командлагчаар томилогдсон ажиллаж яваад Яо шааны тулдааны дараа Бээжинд зугтан ирж Дэвантай уулзжээ. Ингээд түүнийг дагалдан алшаад очиж Монголын өөртөө засах засгийн газрын амрыг хамгаалах хурлын гишүүнээр сонгогдоод удалгүй Гуанжууд зугтан очсон байна. Тэндээсээ Тайванд очиод удалгүй өвчнөөр нас оржээ. Урт нь 1912 онд 100 үдийн чуулганы Байран баруун хушуунд Баян малчны гэрт төржээ. Гэрийн сургуулиар Монгол, Хятад бичиг сурч аж ахуй эрхэлж байгаад 1935 онд 100 өрхийн дарга, 1939 онд сумын даргаар томилогдов. Япончууд бууж өгсөний дараа тэрээр цэргийн жижиг баг байгуулж 1946 онд Өвөр Монголын ардын өөрийгөө хамгаалах цэргийн 4-р дивиз байгуулагдахад сумангийн даргаар томилогджээ. Урт 1948 онд Гоминдааны морьт цэргийн Монгол 1-р бригадын дэд даргаар ажиллаж байгаад Бээжинд зугтан очиж Байран баруун хушууны Бээжин цугаад хэрэг эвлэх албаны дарга болжээ. Урт 1949 онд Гоминдааны морьт цэргийн шинээр байгуулагдсан 1-р бригадад хорооны захирагч болж Дэвангийн алшаа зохион байгуулсан хуралд оролцоод дараа нь тэдэнтэй нийлжээ.
Сун хаймын урт нарын захирсан 1000 гаруй цэрэг 1950 оны ихээр Баян хотод ирж Хятадын ардын чөлөөлөх айрмад зэвсгэн хураалгасан байна. Урт 1951 оноос Алшагийн өөртөө засах хушуунд 1956 оноос Нинсэ мужид ажиллаж байгаад соёлын хувьсгалын үеэр баривчлагдсан нутагтан хоригджээ. Тэрээр 1974 онд суллагдаж хушуунтай ажил хийж байгаад 1977 онд нас орсон байна. Худранга нь үл мэдэгдэх онд шилийн голын чуулганы баруун үзэмчин хушуунд төрж багаасан хийдэд шавьсан сууж Монгол төвд бичиг сурсан бөгөөд Япончуудын эзэрхэн байсан үед хошууны туслагч болжээ. Чөлөөлөгдөхин өмнөхөн Ван Мижижэнчвийн багш нь байв. Тэрээр 1946 онд Гоминданыхны иргэний дан үүсгэхэд зарим хошуудын удирдах хүмүүстэй хамтран хүчээ нэгтгэж 1300 гаруй цэрэгтэй болоод Цахар аймгийн засгийн ордон гэгчийг байгуулжээ. Худранга 1947 онд Бээжинд очиж Дэвантай уулзсан коммунистуудыг эсэргүүцэж байгаа тухайгаан танилцуулав. Дэван түүнийг Гоминданы тусгай албаныхантай танилцуулж тэд Худрангааг ашиглахаар Жирим аймагт хүргэсэн боловч Хятадын ардын чөлөөлөх айрмынханд баривчлагджээ. Түүнийг 1947 онд Вангийн сүмд шинээр байгуулагдсан Өвөр Монголын өөртөө засах орны засгийн газарт хүргүүлсэн боловч тэд суллсан байна. Худранга суллагдаад дахин зэвсэг төлөг зохион байгуулж Эренчин доржтой хамтран Сахар шилийн голд уймэн дэгдсэн байна. Хятадын ардын чөлөөлөх айрам 1948 онд Долон нуурыг чөлөөлөх үеэр Худрангааг баривчилж синхруулан хүмүүжүүлэх ажил хийгээд суллан тавьсан боловч тэрээр хошууныхаа амрыг хамгаалах 300 цэргийн хамт Сүнэд баруун хошуугаар дамжин чуулал хаалганд очиж Эренчин доржийн бүлэгтээ нийлсэн байна. Мөн оны 11-р сард Өвөр Монголын ардын чөлөөлөх цэргийн нэг хороо тэднийг бүслэн авч байлцсанд тэд нэлээд хохирол үзсэн боловч зугтан гарчээ. Хэд хэдэн тулдаан хийсний эцэст эдгээр босогчдыг дарах тусгай ажиллагаа байгуулан байлдааны ажиллагаа явуулахар шийджээ. Ингээд морд цэргийн нэг хороо 1949 оны 2-р сараас энэ ажиллагаанд оролцож олон удаа тулалдсны эцэст 8-р сард эдгээр босогчдыг дарсан байна. Уг хороо тэднийг мөрдөн хөлсөөр хоёр улсын хилдэд тулж иржээ. Бүгд найрамдах Монгол ард улсын хилийн цэргийнхэн босогчдыг тосч байлдан нутагтаа оруулаагүй тул Худранга тэргүүтэй хүмүүс баривчлагдсан байна. Худрангааг баруун үзэмчин хушуунд шилжүүлэн өгөхөд түүнийг илээр шүүн цаазаар аваадсан байна. Загчид Цэцэн 1915 онд Зостын чуулганы харчин баруун гарын хушуунд төржээ. Загчид гэдэг нь түүний овог бөгөөд нэр нь Сэцэн юм. Хятад нэр нь Юу Ванхэн, бичгийн нэр нь Сэцэнбат. Гэрийн сургуульд сурч байгаад 1925 онд Америкчуудын Бээжинд байгуулсан баг сургуульд орж улмаар дунд сургууль төгсөв. Тэрээр 1933 оноос Бээжингийн их сургуулийн улс төрийн салбарт суралцаж монголчуудтай холбоотой асуудлаар олон бүтээл төөрөж сургуулийн амжилттай төгссөн байна. 1938 онд Японы Васедэ их сургуульд эдийн засаг улс төрийн түүх судлахын аргад суралцжээ. 1939 оноос Өвөр Монголын шилийн голын чуулганы дарга Сунжин Ванчхийн нарийн бичгийн даргаар ажиллав. Загчид Сэцэн 1942 оноос шилийн голын чуулганы ерөнхий явдлын газрын даргаар ажиллаж байгаад 1945 онд Өвөр Монголын чөлөөлөх хурлын гишүүнээр сонгогдож удалгүй Бээжинд очсон байна. Тэрээр Дэванг Америкийн албаны хүмүүстэй харилцуулж Өвөр Монголын ард түмний хүсэл эрмэлзэл зэрэг өгүүлбэрүүд нийтлүүлэн монголчуудын өөртөө засах эрхийн төлөө тэмцэж Монгол залуусын андгайлга гэдэг нууц байгууллага байгуулжээ. Загчид Сэцэн 1949 оны намар алшаад хуралдсан Монгол ардын төлөөлөгчдийн их хурлын бэлтгэл ажилд идэвхтэй оролцож засгийн газар байгуулагдахад түүнийг Гоминданы засгийн газраар зөвшөөрүүлэхээр хөөцөлдөж байв.